Монгол Улсын Ерөнхий сайд оюуны эрдэнэ гадаадын хөрөнгө оруулагчтай уулзлаа. Энэ үеэр Ерөнхий сайд эдийн засгаа сэргээх 10 их наядын цогц төлөвлөгөө үр дүнгээ өгч эдийн засаг тодорхой хэмжээнд сэргэснийг онцолсон. Цаашид эдийн засгийн тогтвортой байдал гадаадын хөрөнгө оруулалт дээр анхаарч ажиллахаар төлөвлөгөө боловсруулж байна гэж засгийн газрын тэргүүн мэдээлсэн байна. Эдийн засгаа сэргээх 10 их наядын цогц төлөвлөгөөний үр дүнд 2020 онд хасах 5.3% байсан эдийн засаг өнөөдөр 6.3% болж өссөн байна. Энэ оны сүүл гэхэд эдийн засаг 6.9% болж өснө гэсэн төлөвтэй байна. Энэ бол цар тахлын хүнд үед зөв шийдвэр гаргаж 10 их наядын цогц төлөвлөгөө хэрэгжүүлсний үр дүн гэж засгийн газрын тэргүүн онцоллоо. Өнөөдрийн байдлаар 10 их наядын цогц төлөвлөгөөний гүйцэтгэл 34% байна. Нийт 3.4 их наяд төгрөгийн зээл олгож 225 мянган ажлын байрыг хадгалсан байгаа юм а. За хэрвээ бид нар 10 их наядын төлөвлөгөө хэрэгжүүлээгүй бол эдийн засаг бол 6.16% байх байсан өнөөдөр. За хэрвээ бид нар вакцин жуулалт яваагүй бол за эдийн засаг өнөөдрийг хүртэл одоо хасах 2.4% байх байсан гэдгийг манай Монгол банк статистикийн хороо замун одоо сангийн яамны хамтарсан мэдээлэлтэнүүд үүнийг гаргаж байгаа. Тийм учраас өнгөрсөн одоо 200 хоногийн хувьд бид нар ажлын байраа хамгаалах, вакцин жуултыг 60% хүргэх, хатуу хөл хориогоор бизнесээ багваагаар суллах гэдэг ийм одоо стратегийн шилжилтийг бол бас бид нэр одоо 2 сарын 18-ны өдөр зарласан яг энэ хөтөлбөр маань одоо үндсэндээ өнөөдрийг ингээд эргээд харахад бол хэрэгжилт бол одоо яг бидний бодчихсон төвшөнд хэрэгжсэн ийм сайхан мэдээтэй одоо 200 хоногоо бидний хувьд өгдөг байгаа. Цар тахлын дараах эдийн засгаа сэргээхийн тулд төр хувийн хвшилтэд хамтран ажиллах, хувийн хвшлийн оролцоог нэмэгдүүлэх, гадаадын хөрөнгө оруулагчдыг дэмжиж ажиллах нь хамгийн чухал байна гэж ерөнхий сайд онцолсон юм. 2020 онд цар тахлын нөлөөнөөс болж гадаадын хөрөнгө оруулалт дэлхийн хэмжээнд 38% буурсан бол манай улсын хувьд 18.5% буурсан үзүүлэлттэй байна. Тиймээс томоохон хөрөнгө оруулагчид цар тахлын дараах эдийн засгийн төлөвлөгөөг анхаарч байна. Өнөөдрийн хурлаас эдийн засгийн хямралаас гарах төлөвлөгөө, өрсөлдөх чадвар, эдийн засгийг төрөлжүүлэх гэсэн 3 зүйлийг засгийн газрын тэргүүн танилцууллаа. Азийн хөгжлийн банкны байр сууриас харахад цаашид эдийн засгийг тэлэх, чадварчлуулах, хямралыг даван туулах шин эрх зүйн орчин бүрдүүлэн гэдгийг дэмжиж байна. Монгол Улсын засгийн газар эдийн засгаа сэргээхийн тулд олон ажил хэрэгжүүллээ. Энэ бүх зорилттой ажлууд бүрэн хэрэгжүүл олон улсын худалдааны түншлэл, олон улсын хөрөнгө оруулалтын компаниудад ч эргээр нөлөөлнө гэж найдаж байна. 2020 онд манай улсад 2.5 тэрбум ам.долларын гадаадын хөрөнгө оруулалт хийгджээ. Гадаадын хөрөнгө оруулагчид хөдөө аж ахуй, сэргээгдэх эрчим хүч, хүнс үйлдвэрлэлийн салбарт хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлж байна. Өнөөдрийн уулзалт маш үр дүнтэй байлаа. Эдийн засгаа сэргээхийн тулд хувийн хвшлийнхний оролцоог нэмэгдүүлэх чухал. Манай байгууллагын хувьд Монголд ажиллаад 16 жил болж байна. Энэ хугацаанд нийт 2.2 тэрбум ам.долларын хөрөнгө оруулалт хийсэн байна. Хөрөнгө оруулалтын 93% нь хувийн хвшилд зориулагджээ. Хувийн хвшлийнхнийг дэмжиж чадвал Монгол хүмүүрийн амжиргаа дээшлэх боломжтой юм а. Цар тахлын үеийн эдийн засаг, төр хувийн хвшил, хөрөнгө оруулагчдын зөвлөлдөх уулзалтын үеэр ерөнхий сайд гадаадын хөрөнгө оруулагчдаас уучлалт хүслээ. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд засгийн газрын ойлголцоогүй шийдвэр тогтворгүй байдлаас болж гадаадын хөрөнгө оруулагчдын итгэлийг алдаж байсан олон түүх бий гэж ерөнхий сайд оюун эрдэм мэдээлж байна. Цаашид төр тогтвортой байж зөв бодлого шийдвэр гаргаж гадаадын хөрөнгө оруулагчтай дэмжиж ажиллана гэдгээ илэрхийллээ. Өнгөрсөн 30 жилийн одоо бүх хөрөнгө оруулагч нартай холбоотой гадаадын хөрөнгө оруулалттай холбоотой тодорхойгүй байсан бүх асуудал дээр Монгол Улсын одоо үе үеийн засгийн газрыг төлөөлж би Монгол Улсын Ерөнхий сайдын хувьд бас уучлалт гуйхыг хүсэж байна. Чин сэтгэлээсээ мөн одоо алдаа оноо байх бүх зүйлийг бидний хувьд өнгөрснөө дүгнээд ирээдүг илүү тэм шинээр эхлэхийн тулд Ерөнхий сайдын хувьд бас би өөрөө шалтгааллах бүх цаг, бүх боломж, бүх зүйлээ одоо бас ашиглаа гэдэг бас та бүхэндээ амлахын зүйтэй байхаа гэж бас бодож байна. Энд дээр Монгол Улсын ерөнхийлөгч их хурлын дарга нэг цонхоор нэгдэл байр суурьтай байгаа гэдэг бас одоо дахин хэлэх зүйтэй байх гэж бодож байна. Тийм учраас ямар нэгэн байдлаар одоо бид гурвын дунд засаглалын ч юм уу тийм зөрчлөл үүсэхгүй хаа гэж бодож байгаа. Цар тахлын үеийн эдийн засгийг эрчимжүүлж, экспортыг нэмэгдүүлж, импортыг орлох үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж, төр хувийн хвшлийн түншлэлийг бэхжүүлж, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх үндэсний хороо байгуулна гэж ерөнхий сайд уулзалтын үеэр мэдээлж байна.
Эрдэс үеийн салбараас энэ оны эхний